Христ гэл бол шашин биш. Би нэг Христ итгэдэггүй хүн биш, харин Христ гэж танд хэлж байна. За Ром 2:28-29. Учир нь гаднах байдлаар ювдээ байх нь ювдээ биш бөгөөд махбодын гаднах хоцол нь ч хоцол бишээ. Харин доторх байдлаараа ювдээ байх нь ювдээ хүмүүн бичгээр бус сүнсээр хийлгэсэн зүрх сэтгэлийн хоцол нь хосол мөн. Тэр хүний магтаал нь хүнээс бус харин Бурханаас ирдэг юм аа. За тэгвэл эндээс ойлгомжтой шүү дээ. Бид өнөхөр гаднах байдлаараа биш харин доторх байдлаараа Бурханыг алдаршуулах хэрэгтэй юм аа. Бид бүтсэн өдөр болон цуглаанд явдаг. Хүнтэй Библийг судалдаг. Бурханы үгнээс уншдаг. Тэгээ та яг энэ бүгдийг яг Бурханд хайртай болохоор хийж байна уу? Эсвэл зүгээр сайн христчин байх гэж хийж байна уу? Юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр үнэхээр та яг зүрх сэтгэлээсээ Бурханыг хайж байна уу? Түүнийг алдаршуулахыг хичээж байна уу? Эсвэл зүгээр л яг өдөр болгон цуглаандаа яваал за ийм үг хуваалцаж байгаа. За ийм ойлголтууд байгаа гэж зүгээр дахиндаа хүлээж аваагаад байна уу? Харин би энэ бүхнийг яг зүрхсэлтэд хүлээж аваасаа гэж хүсэж байна. Бурхан үнэхээр яг бидний юу хийж байгааг биш. Харин бидний зүрх сэтгэлийг өнгө хардаг. За Библиэлд нэг ийм хэсэг гардаг. Лук 20:45-аас Лук 21:4. Ард олныг бүгдээр ийм сонсож байх зур тэр шав нартаа хуулийн багш нараас сэрэмжлэгтэн тэд урт ээлтэй явж гудамж зээл дээр хүндлүүлэн мэдлүүлэх туртай мөн тэд синагогуудад тэргүүн судалт найран дээр хойморт залрах туртай бөгөөд бэлэвсэн эмэгтэйчүүдийн гэр орныг цөлмөж удаан залбирч бүдүүр үзүүлдэгэ эдгээр нь үлэмжийн ял хүртэн гэвэ. Есүс хараагаа өргөтөл ертөнцийн санд билег өргөж буй баячуудыг мөн хоёр жижиг зэсцоос хийж буй нэгэн бэлэвсэн үгээгүй эмэгтэйг тэр харваа. Тэр үнээр би танарт хэлье. Ядуу бэлэвсэн нэмэгтэй бүх хүмүүсээс ихийг хэлээ. Учир нь бүгд илүүлээсээ хийсэн атал энэ нэмэгтэй ядуу хэрний амь зуулгатай хэрэгтэй байсан бүхнээ хэлээ гэв. За би юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр за энд ингээ харах юм бол юу хийж байгааг нь хамаагүй байгааз ууг нь өргөл өргөж байгаа тий. Ингээ залбирч байгаа. Энэ хүмүүсийг харах юм бол Бурхныг алдаршуулж байгаа зүйлс хийгээд байгаа байхгүй. Гэтэ Бурхны хүмүүсийг зэмлэж байгаа шалтгаан юу гэхээр тэдний зүрх сэтгэл нь хорон муухайсан. За энэ хүмүүсийг хийж байгаа шалтгааныг харах юм бол магадгүй бусад таалагдах гэх тий. Эсвэл зүр хийх ёстой болохоор хийжсэн гэж магадгүй. Гэтэ Бурхан биднээс хүсдэг яг тэр бэлэвсэн эмэгтэй шиг үнэхээр байгаа бүхний өргөөсөө гэж хүсдэг. Та бүхнийг буруутгах гэсэндээ энэ бүгдийг хийсэнгүй шүү. Харин та бүгд үнэхээр өөрсдөө шалгаад үзээсэй. Би үнэхээр яг бусад таалагдах гэж хийгээд байна уу? Зүгээр сайн итгэж байх гэж хийгээд байна уу? Эсвэл үнэхээр би яг Бурханд хайртай болохоор үнэхээр түүний зүрх сэтгэлийн дагуу явмаар байгаа болохоор энэ бүгдийг үлдэж байгаа юу гэдгийг шалгаад үзээсэй гэж хүсэж байна. Би та бүгдийг ямар хэцүү замд туулж байгааг мэдэхгүй л дээ. Та бүгд үнэхээр энэ ямар залуу гарч ирчээд бараг шүүмжлээд байгаа мэй гэж ойлгож байж магадгүй. Тэгээ би та бүгдийг шүүмжлэх гэсэнгүү шүүмжлэхийч хүсэхгүй байна. Тэгээ зөвхөн та өөрөөсөө асуугаад үзээрэй. Та хамгийн сүлд хизээ стресстэй байх үедээ биш, депресстэй байх үедээ биш. Хэцүү өдөр өнгөрөөсөндөө биш. Харин зөвхөн Есүс Христэд хайртай болохоор түүний өмнө ирсэн бэ. Ишлэл 3:15-16 дээр би чиний үйлсийг хүйтэнч биш, халуунч биш гэдгийг чинь мэднэ. Чамайг хүйтэн юм уу? Эсвэл халуун байгаасаа гэж би хүсэж байна. Тэнхүү чи халуунч биш, хүйтэнч биш. Бүлээн тул би чамайг амнасаа нулимж гаргана.